Хүүхэд залуучуудад ирээдүйн мэрэгчлээ зөв сонгож, өөртөө болон эх орондоо ухаалаг ирээдүйг бүтээх боломжийг нээж өгөх зорилготойгоор Дархуул аймгийн засаг дарга энх болтын санаачилгаар анхудаа ухаалаг ирээдүйн боловсролыг дэмжих төслийг хэрэгжүүлж байна. Өвчингүй орны хувьд хүүхэд залуус маань дунд ангиас эхлэн өөрийн эзэмших мэрэгчлээ шинжилгээ ухааны үндсэлтэд сонгож үнэлж, ингэснээр бол цаашид тухайн улс орноо хөгжүүлэх, баялаг бүтээх ийм чадварлаг боловсөн хүчин бүрэн гардаг юм аа. Өнөөдөр Монгол хүүхдүүд ирээдүй болох хойч үе маань хэрхэн мэрэгжлээ сонгож байна вэ? Сайн байцгаана уу? Би гол системч гэсэн мэрэгжлийг сонгосон. Яагаад энэ хүн мэрэгжлийг сонгосон бэ гэвэл дэлхийд ирэх бүх хүмүүс энэ хүн салбарт илүү ихээр өөрчлөлдөг учраас мөнгө олох боломжтой гэж бодсон. Тиймээс би энэ хүн мэрэгжлийг сонгосон. Одоо сонирхож сонгосон мэрэгжил байгаа ч гэсэн эсэлтийн ерөнхий шалгалтын оноо мөн хөрөх бол өөр мэрэгжил өөр сургууль сонгоод суралцсан да. Би ч өчүү молоо гүсдэг. Бүр багасаа мөрөөдсөн болохоор ч тэрөө энэ чиглэлээр өөрийгөө хөгжүүлж дуу бүжиг гэд бүтлээрээ өөрийгөө нээсэн болохоор жүжигчүүн боломжтой ихтэй байна. Миний хувьд Монгол улсын их сургуулийн хувьцан сургуулийг сонгосон. Яагаад гэхээр Монгол улсын их сургууль нь Монгол улстай хамгийн нэр нөлөө бүхий бөгөөд сайн төгсөгчдийг төсгөж чаддаг сургууль гэж хүмүүс ярьдаг. Бидний хойч үе болсон хүүхдүүдийн төлөөлөл ийм л бодолтой байна. Хүүхэд бүрт өөрийн хүсэл сонирхол, авьяас ур чадвар байдаг. Тэгвэл таны хүүхэд өөрийн авьяас ур чадвар тохирсон мэрэгчлээ сонгож чадж байна. Эсвэл ямар мэрэгжил сонгохоо мэдэхгүй эргэлзэж байгаа бол үр хүүхдийн тань сайн сайхан амьдралын эхлэл болох ирээдүйн мэрэгчлээ шинжлэх ухааны үндэслэлтэйгээр бодит боломжит тулгуурлал, мэдлэг мэдээллээр ханган зөвлөн чиглүүлэх хэрэгцээ шаардлага шин сорилт бидний өмнө тулгараад байна. Хэдийгээр хүүхдүүд ирээдүйн мэрэгчлээ олон хүчин зүйлийг харгалзан сонгосон гэж үздэг ч эсэлтийн ерөнхий шалгалтын оноонос хамааран өөр мэрэгжил сонгодог нийтлэг дүр зураг харагдаж байна. Эцэг эхчүү та бүхэнд хүүхдээ ирээдүйд ямар мэрэгжлэр сургах вэ? Ямар сургуульд элсүүлэх вэ гэд хүүхдийнхэн амьдралынх нь нэгэхэн чухал эсхийг тэдэнтэй зөвлөлд нь шийтгэхэд мэдээлэл мэрэгжлийн зөвлөх их сурвалж хомс байна. Тэгвэл бид таны хүүхдэд Джон Холландын Риасик модельд үндэслэсэн олон улсын сэтгэл судлалын үнэлгээний аргаар баталгаажсан мэрэгжлийн сонирхол, карьерийн чиг баримжааг шинжлэх ухааны үндэслэлтэйгээр үнэлж, мэрэгжлийн зөв сонголт хийж, идэвхтэй, амжилттай, залуу манлайлагч иргэнийг бий болох боломжийг олгож байна. Амжилттай, бүтээлч, боловсон хүчин, дархны ирээдүй, хөгжлийн хөлхөр юм. Энэ үст дархны залуус маань Монголынхон залуусыг манлайлах нь эргэлзээгүй. Бүс нутгийн болон дэлхийн хэмжээний бизнесийг хөгжүүлэх, түүний бүтээх, баялаг бүтээчдийг төрүүлэх нь бол бидний хамгийн түрүүнд хийх ажил юм аа. Тэм учраас бид бүх залуусаа мэрэгжлийн чиг баримжаагаа олох, түүнд нь туслах зорилгоор энэ ажлыг эхлүүлж байгаа да. Баяртай байна. Ухаалаг сонголт амжилтын эхлэл. Ухаалаг сонголт амжилтын эхлэл.